21 оны төсвийн тухай хууль баталсантай холбогдуулан авахаар арга хэмжээний тухай тогтоолт энэ 5 дугаарт нь төрийн өмчийн ерөнхий боловсролын сургуульд зэрэг дотор байрны нөхөнж орлон орчин үеийн стандарт шаардлагад нийцсэн ариун цэврийн байгууламжаар солих ажлын санхүүжилтийг эрдэнэт үйлдвэрээр нийгмийн хариуцлагын хүрээнд шийдвэрлүүлэн 21-22 онд багтаан хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулна гэж орсон байгаа. За энийг сая манай Алтуу Иг гишүүн бас нэлээд шүүмжилж ах шиг байна. Өнөөдөр бид нар 20-р зуунаас 21-р зуунд чирж авч орж ирсэн хөгжлийн хоцрогдол болвол ирээдүй болсон хүүхдүүдээ хаврын авсарганд өвлийн хүүтэнд, намрын сэрүүнд, модон жорлонд бид сүлж байгаа явдал юм аа. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газар. За, өнгөрсөн жилүүдэд нийгмийн хариуцлагын хүрээнд ийм одоо оновчтой үр дүнтэй ажил хийж ирснийг мэдхгүй. Энэ дээр бол одоо бүх эцэг эхчүүд ялангуяа орон нутгад амьдарч байгаа эцэг эхчүүдийн хувьд бол энэ одоо хүүхдүүдийнхээ хувьд энэ модон жорлон шийдүүлэх одоо түүхэн ийм жил үе ирсэн гэж маш их баярлж байгаа. Тэгээ энийг бол одоо энэ төсвийн хууль хэлцэж байгаа үеэр бас эсэргүүцэх ямар ч шаардлагагүй гэж бодож байна. Өнөөдөр хүүхдийн эрүүл аюулгүй байдалд аюулгүй орчинд сургах гах гэдэг бидний одоо энэ зорилгод өнөөдөр энэ модон жорлон хэрэглүүлж байгаа хүүхдүүдээ модон жорлонд бид сүлж байгаа энэ бол үнэхээр одоо сэтгэл имзэглүүлэм ийм асуудал байгаад байгаа маа. Малчтын хувьд 6 настай хүүхдээ сургуульд оруулах хэцүү байдаг. Яагаад гэвэл дотор байр нь 200 метрт байрласан модон жорлонд өвлийн хүүтэнд хүүхдүүд шүн бидс гэж айдаг. За өсвөр насны охтуудад бол маш хэцүү байдаг. Хичээл дасалдаг, хичээлдээ дургүй болдог. За халдвар төвчин ханиад томооны одоо асуудлыг бол бүр ярилт байхгүй. Хамгийн одоо бидний хийжсэн судалгаанд дөрөлдөгдсөн нэг сэтгэл имзэглүүлэм асуудал бол хүүхдүүд шүн өдөр энэ хүүтэнд модон жорлонд очихосоо бэрхшээгээд уух шингэнийхээ одоо хэмжээг багасгаж ийн гэсэн ийм одоо судалгаа үртэл гарсан. Эхний ээлжинд 21-22 онд бид нар хүүхдүүдийнхээ энэ жорлонгийн асуудлыг зөвцлээд цаашдаа хөдөө орон нутгад байгаа одоо сумдын имлэг тэгээд цаашдаа бид нар одоо ингээд арга хэмжээ аваад модон жорлонгоос бол бүрэн салах ийм одоо зорилго тавиад явах хэвээр. Тийм учраас энэ одоо энэ модон жорлонгийн асуудлыг нэг мөсөн шийдэж энэ эрдэнэт үйлдвэрээр энэ ажлыг бол хийх нь зүйтэй юм а гэдэг ийм санал хэлж байна.